хүмүүндэд улсын хурлын дарга улсын хурлын гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2017 онд баталсан төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлого болон засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилгоор ийм эмнэлгийн хэрэглэгдэхүүний тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг өргөн мэдүүлж байна. Хуулийн шинжилсэн найруулгын төсөлд ийм эмнэлгийн хэрэглэгдэхүүний чанар аюулгүй байдлыг бүрэн хангах зорилгоор эмнэлгийн тусламж үйлчлэхэнд хэрэгждэг эмнэлгийн хэрэглэгдэхүүнийг эрсдлээр ангилан бүртгэх шин зохицуултыг оруулж ийм уламжлалт ийм малын эмийг сонгон бүртгэх зарчим шалгуур болон ийм үйлдвэрлэгч импортлогчийн эмийн чанар аюулгүй байдалд хүлээх хариуцлагыг нэмэгдүүлж эмийн хяналт нэгдсэн захин програм ангуулж хэрэглэхээр тусгасан. Эмийн зохистой хэрэглээ сонголт жор бичлэлтийг сайжруулах зорилгоор эмийн жорыг заавар өдөрдөмжид үндэслэн бичих захим жор хэрэглэх ийм хангамжийн байгууллага эмч төлөөлөгч нарын эмийг зах зээлд таниулах нэвтрүүлэх үйл ажиллагааны зохицуултыг боловсронгуй болголоо. Энэ үрээнд иргэд ийм гэж төөрөгдөг хэрэгэлдэг эрүүлжүүлэн туран таргалуулна гэх мэт дүгэлгсэн зар сурталчилгаатай бүтээгдэхүүнийг зохицуулж сайжрах юм а. Эмийн хангамж хүртээмж иргэдийн эм хөдөлтөн авах боломжийг нэмэгдүүлэхээр эмийн үнийн ил тод байдлыг хангах, гадаа дотоодын жишиг үнийг нэвтрүүлэх, түгээлтийн шат бүрт эмийн үнийг зохицуулах, иргэд шуудэн илгэмжээр эмийг хүлээн авах эрх зүйн орчныг шинжлэхээр оруллаа. Мөн дээр дурдсан шин зохицуултыг хэрэгжүүлэх ийм эмнэлгийн хэрэгслийн зохицуултыг байгуулгын чиг үүргийг дэлгэрэнгүй зааж өглөө. Ингэснээр одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж буй ийм эмнэлгийн хэрэгслийн тухай хууль 9 бүлэг 30 зүйл 108 хэсэг 125 заалттай байсан нь 6 бүлэг 31 зүйл 187 хэсэг 240 заалт дэд заалттай болж байна. Энэхүү хууль батлагдсанаар өнөөдөр эрүүл мэндийн салбарт тулгамдаад байгаа асуудал болох ийм эмнэлгийн хэрэглэгдэхүүний чанар аюулгүй байдлыг хангах зохистой хэрэглэг төлөвшүүлэх эмийн хангамж хүртээ хэмжээг нэмэгдүүлэхэд чухал ач холбогдолтой гэж үзэж байна. Иймд энэхүү хуулийн шинжилсэн найруулгын төслийг хэлэлцэж өгнөө анхаарал хандуулсан зөвлөлд баярлалаа.